ярьсан дээр дөрвөн хариуцлага гэж яриад байгаа шүү. Эдийн засгийн хариуцлага. Эдийн засгийн хариуцлага бол маш энгийн шүү. Тэр зээл авсан хүмүүс нь хүмүүсээр нь төлүүлээ. Юунд тэр татвар төлөгчд вэ? Тэр иргэд чинь одоо сөхч шүү. Боломж хулгайлаад авчихвар залуучууд нь уйлаад гадагшаа явчих шүү. Юу мөнгө байгаа мөнгө байхгүй шүү. Хуулийн хариуцлага. Энэ нэр олбогдоод байгаа гişүүд үнэхээр цэвэр юм болвол өөрсдөө тэр халдшгүй байдлаа болж зогсоож байгаа шалгуулалт болно шүү. Ус төрийн хариуцлага. Ус төрийн хариуцлага гэдэг бол ердөө юу вэ гэхээр энэ хулгайчуудыг төрөөс хол байлгамаар байна. Энэ ордноос бүр хол байлгамаар байна. Энэ тайханд оруулмааргүй байгаа хөөхгүй. Ердөө л энэ шүү дээ. Тэгээ орж иж бүгдээрээ суучаад бие биенийхээ харцаагаа нэг их баг эдснэ яриа суучаад болохгүй шүү дээ. Дөрөвдүгээрт одоо ингээд цаашдаа яах юм гэхээр хяналттай болохоор их хурлал руугаа засгийн газар руугаа авчраад сайхан удирдах явчих болох юм шиг. Үгүй шүү дээ. За энд байгаа гишүүд бүгдээрээ бодоор өөр өрсөн дээр гишүүн болохоос өмнө та бүхэн ямар ажил хийж ил. Энэ хөгжлийн банк гэдэг чинь мэрэгжлийн ажил байхгүй юу? Мэрэгжлтнүүдийн хийдэг ажил.